Иргэн хүндэт уншигчдынхаа энэ өдөр амар амгалан айлтгий. Монгол Улсын үндэсний номын сангаас их зохиолч Дашторжийн нацаг доржин 120 жилийн ойд зориулан нэгэн зохиолыг хэлүүлье. Юун түрүүнд Дашторжийн нацаг дорж хүний тухай эхлээд товчхон ярив. Энэ хүнийг болж монголчууд их зохиолч гэдгээр нь болгож мэднэ. Энэ хүн болохоор их зохиолчоос гадна түүхч, газар зүйч их олон талын мэргэжлийн хүн байсан байдаг. Түүний нэг нь болохоор одоогийн Монгол Улсын үндэсний номын сан тухайн үеийн шинжлэх ухааны хүрээлэнгийн цан хөмбөр хадгалагч буюу одоо энэ номын сангийн цан хөмбөргийн ажилтан байсан байдаг. Монгол Улсын үндэсний номын сангийн цан хөмбөрт хадгалагдж байгаа гар бичмэл болон өөрийнх нь түүвэр зохиолуудаас энэ удаа нэгэн зохиолыг та бүхэнд танилцуулах гэж байна. Энэхүү зохиол нь болохоор Их хааны ордонд хэмээх юм Марко Поло Италийн худалдаач Марко Пологийн Төв Аз руу аялсан аяллаа тэмдэглэл буюу их Юан улсын Ховлоо хааны дээр 17 жил шатралж явсан тухайн үед юу үзэж харсан түүнээс гадна тухайн үеийн татарууд буюу монголчуудын ахуй амьдрал тухайн үеийн их Юан улсын хот даалгад ямар шухан байсан тухай тэмдэглэл үлдээсэн байдаг. Гэхдээ харамсалтай нь бол Марко Поло болохоор энэ сүүлийн үеийн судаач нар үзэж байгаагаар бол өөрөө энэ бичиг үсэхгүй хүн байжээ гэж үзэж байна. Яагаад гэвэл нутагтаа буцаж очсны дараа Марко Поло Чоронд хорсон байдаг. Чоронд хоригдож байх үедээ хамт хоригдож байсан хүндээ хэлснээр тухайн хүн болохоор Марко Пологийн энэ аяллаа тэмдэглэлийг тэмдэглэж авч сүүлд ингэж дэлхийн нийтийн уншигчдад танилцуулсан юм түүхтэй. За энэ Их хааны ордонд хэмээх энэ Италийн Марко Пологийн тэмдэглэг 1930 оны 11 сард орчуулж дүүргээд тэгээ тухайн үеийн шинжлэх ухааны хүрээлэнд хүлээлгэн өгсөн байна. Энэ тухай нацаг дор судлаач Эрдэмтэн Жачинга ам мэдээгээр бол яг архив ерөнхий газарт болохоор тэр мөнгө авсан баримт хадгалагдж байна. Түүнээс гадна энэ орчуулга хүлээлгэж өгсөн тухай ийм баримт хадгалагдж байна гэж бас мэдээлсэн. Тэгээд энэхүү ном болоод ирэхээр бид нэр яг их нацаг доржин их зохиол бэ гэж үзэж байна гэхээр нэгдүгээр энэхүү номыг болоод Орос цаасан дээр биерээр бичсэн. Тэгээд мөн Жачинган ам мэдээ эднэртэй тулгаад үзэхээр яг харахгүй нацаг дорж өөрийн гараар орчуулсан гэдг нь тогтоогдож байгаа. Түүнээс гадна энд бол шинжлэх ухааны хүрээлэн 1930 онд сударч хүрээлэн болоод нэрээ өөрчлөөд бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтөөр шинжлэх ухааны хүрээлэн гэж юм нэртэй болсон. Тэр хүрээлэнгийн номын сангийн тамга нь энэ зохиол дээр дарагдсан байна. Тэгээд энэ зохиолыг болохоор 1926 онд Германы Альберт Херман гэж хүний бичсэн зохиолыг болохоор нацаг дорж орчуулсан байдаг. Тэгэд энэхүү Альберт Херманы зохиол мөн хамт шинжлэх ухааны хүрээлэнд хүлээлгэж өгсөн байна. Энэ 1926 онд тэгээд нийтдээ болохоор 8 бүлэгтэй ийм зохиол манад хадгалагдаж байна.
За үүнийг болохоор 1949 онд ер нь ганц их ховор номнуудыг болвол манай одоо чинь хуучин шинжилгээний академи болон шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтэд болохоор дахин хуулуулж хувлуулж авдаг байсан. Нэг нь болоод 1949 оны онд банзар хүнээр одоо дахин хуулуулсан юм одоо мөн манай номсод хадгалагдаж байдаг. Тэгээ үүнийг болохоор 1968 онд энэ Бадам Срэжид гэж хүн одоо зөвхөн энэ одоо гарчгийг нь хийгээд тэгээд энд болохоор ингэж бичсэн байна. 1968 оны 1 сарын 15-ны өдөр хүн хүний сэтгэлийг татаж хайрлагдсан энэхүү үнэт бүтээлд халамж тавин үйлдэв бэ Бадам Срэжид гээд. Энийг үнэхээр одоо их гайхамшигтай зохиол учраас ингэж одоо хуулжээ. Мөн энэ одоо энэгээр байгаа энэхүү зохиолууд бол дандаа Марко Поло дах дандаа хамааралтай юм одоо номнууд энд испани хэл дээр, англи хэл дээр, франц, герман хэл дээр одоо ингэж одоо орчуулагдсан зохиолууд байгаа. Одоо ингэж Марко Поло судлаар явж байгаа хүмүүс бол манай номын санд хүрж ирэхэд олон хэл дээр Марко Пологийн тэмдэглэлийг үзэж болно. Тэгээд ер нь бол Марко Пологийн хоёр янзын хувилбар байна гэж ер нь үзэж болохоор байна. Нэг нь болохоор зөвхөн хураангүй, нөгөөх нь дэлгэрэнгүй. Дэлгэрэнгүй нь болоод тэгэхээр 2 бот болон 3 бот тийм одоо их олон ботоор хийдэг бол хураангүй их нэг одоо чинь хувилбар нь энэ бид хэдийн хэлж байгаа нэг Альберт Херманы зохиол бол маш хураангүй юм одоо хувилбар байна. Түүнээс гадна энд мөн одоо нэг зүйлийг сонирхуулж хэлэхэд энэ 1927 оны 8 сарын 25-нд энд Альберт Херманы одоо өөрийнх нь гарын үсгтэй юм одоо чинь номоо одоо чинь зохиогчоос ингээд дурсгасан ийм бас нэг хувилбар манад хадгалагдаж байдаг. Магадгүй энэ нацагд орч өөрөө энэ нөгөө Альберт Херманаас бас өөрөө бас авсан байж бас магадгүй. Юм энэ хүн номыг одоо гардж авч ирсэн байж магадгүй. Тийм одоо чинь зохиолууд байна. Тэгээд энэ удаа би тийм маш товчхон даш дурч нацагд орчийн зохиол буюу Италийн аялагч худалдаачин Марко Пологийн тухай тэмдэглэлийг товчхон өгүүллээ. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа.